Дэра та та дэра та та дэра та дэра та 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 ра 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 ра. Үе маргааш авъя за. Тэгээд бид нар ингээд байж байсан чинь орой болоод тэгээд гадаа алхаж байгаад нэг гэрэл олсон. Тэгээд тэр гэрэл нь гурван ширхэг асдаг гэрэлтэй үзүүр нь эвдэрчихсэн болохоор нь тэрийг янзлаад асаачихсан. Тэгээд миний бөмбөг эвдэрсэн олон болоод. Тэгээд мартах юм бол. Тэгээд тэрийг асаасанд аягүй их баяртай. Би аягүй сонин. Тэгээд дэлгүүрт ороод дэлгүүр ахтай жоохон сонин харьцаад байсан. Тэгээд би өөрийнхөө тэр харьцааг одоо яаж болих вэ? Миний энэ сонин энэ харилцааны энэ хэм маяг хэзээ ингэж эмчлэгдэж дуусах юм бол оо гээд гайхаад хүлээгээд. Тэгээд л байж гэнэ. Миний бөмбөг. Малчин болох гээд байх шиг байна хариугүй. Тэр хайл гэхдээ цалин аймар бага. Гэхдээ хамгийн чухал нь мал дээр байх нь шүү дээ. Одоо оройтхоос өмнө л мал дээр очих хэрэгтэй. Тэгээд дээрэс нь одоо дулаан орж байгаа учраас санаа зовох юу ч байхгүй..